Тулааны бурхан Асура болон өөр олон гайхалтай веб зохиолууд уншихыг хүсвэл зохиолцыг комор зочлоорой. 105 дугаар анги. Гон овгийн үндэс. Сурав ганцаараа ой дундуур Чүфэн зүгэгийн анхаарлыг татсан нь сайны дохой юу, муугийн дохой юу гэсэн бодол давтан алхана. Настан Сурав, чамтай ярих зүйл байна гэж гэнэт Суравгийн урд зүгэлийн ямар ч чимээ гаргалгүй гарч ирлээ. Энэ үед Сурав дотроо битүүхэн сандарч байсан юм. Тэр яагаад ч юм зүгэлийнхтэй нүүр тулж ярихаас айж байв. Түүний хүчч бас profound төвшних гэлээ. Энэ урд нь зогсож байгаа хүн Азуре Драгон сургуулийн 6 хамгаалагч Настангаас ч хүчрхэг нэгэн. Тэр бол хүмүүст хүлээн зөвшөөрөгдсөн Азуре Драгон сургуулийн номер 2 хүчрхэг хүн. Настан зүгэ хэлэх зүйл байвал хэл гэж Сурав сэтгэл хөдлөлөө барин хүндэтгэлтэйгээр хэллээ. Чи яагаад Чүфэнд туслаад байгааг чинь мэдмээргүй байна. Гэхдээ одооноос эхэлж түүнд нууцаар тусалж болохгүй шүү. Би түүнийг тулгарсан асуудлуудтайгаа өөрөө нүүр тулж илүү хурдан хүчрэхэг болоосай гэж хүсэж байна. Юу гэх гээд байгааг минь ойлгож байгаа бидтэй? Гэж зүгэлийн сүрдүүлсэн өнгө аястай хэллээ. Ойлголоо. Гэж Сурав маргалдалгүй зөвшөөрөв. Тэр хүүтэй салах ёс хийгээд яв гэлээ. Зүгэлийн гараа даллах үед зогсож байсан газараасаа замхран алга болов. Төвний Суравтай харьцаж байгаа харьцаа мөс мэд хүйтэн байсан нь Чүфэнтэй харьцаж байсан зөөлөн харьцаанаас тэнгэр газар шиг ялгаатай байлаа. Зүгэлийн үнийг ингэж аашилж байхыг харсан Сурав жаахан уурлан хариу маргалдах гэж байсан ч түүний хүчийг бодон хэлэх гэж байсан үгсээ эргүүлэн залгисан юм. Чүфэн газар сун сүнсний тойргийн техник номыг уншиж байхдаа гэнэт хойш эргэж хараад инээмсэглэн хэллээ. Настан Сурав, түрүүн тусалсанд чинь баярлсан шүү. Сүнсний хүчтэй хүмүүс та нар ардаа нүдтэй юм шиг үнэхээр аймар юм а гэж хэлээд Сурав дур булаам инээмсэглэв. Тэр Чүфэний урд алхаж ирээд хөнгөн инээмсэглээд ингэж хэллээ. Надад талархах хэрэггүй дээ. Сумэл надаас чамайг харж байхыг гуйсан юм. Ингэхэд чи овоо ширэв юм а. Гон луюунтай тийм халз тулаан товлож байдаг. Чиний эр зөргийг магтах уу, тэнгийх чинь магтах уу гэдгээ мэдэхгүй л байна шүү. Чүфэн яаж хариулахаа мэдэхгүй байсан болохоор толгоогоо маажин инээлээ. Чи юу уншиж байгаа юм? Гэж Чүфэнийг инээхийг харсан Суравд хэлэх үг олдохгүй байлаа. Тэр Чүфэний гарт байсан ном руу өөрийн ирэхгүй ширтлээ. Энэ их гайхалтай юм. Энтэй байхад би ертөнц бүтээгч болж чадна. Гэж Чүфэн номоо нээх үед том 3 бичиг Суравын өмнө гарч ирлээ. Сүнсний тойргийн техник. Настан зүгэ чамайг шавэ болгочихсан юм уу? Гэж Сурав маш ихээр цочирдож үзэсгэлэнтэй жижигхэн нүүр нь маш ихээр өөрчлөгдлөө. Тэр хизээч зүгээл юуныг өөрийнхөө сүнсний тойргийн техникийг Чүфэнд ийм хурдан өвлүүлчихнэ гэж зүүдэлч байсангүй. Лингву зүй 3 жилийн турш зүгээл юунд нохоо шиг зүтгэчгээд юу ч болж долоолгүй зүгээл юунд алуулж сорогдсон. Гэтэл зүгээл юун Чүфэнтэй анх удаага уулзчаад сүнсний тойрог техникээ шууд өгчглөө. Энэ хоёрын ялгаа дэндүү их байсан юм. Юу гэж тийм амархан байх вэ? Тэр намайг сарын дотор сүнсний тойргийн эхэн үеийг сур гэсэн. Бас энэ номны заавар их хэцүү болохоор сурах гэж их л хүч үзэндээ. Чүфэн уруула ярвайлган хэцүү байдалд орсон юм шиг жүжиглэж байсан юм. Хэрвээ сарын дотор сурч чадахгүй бол зүгээл юунд алуулна гэдгээ дурдсангүй. Бас хэсэг харсныхаа дараа жаахан ойлгосон гэдгээ ч хэлсэнгүй. Хэрвээ Сурав хажууд нь байгаагүй бол тэр техникээ аль хэдийн туршиж үзэх байсан биз. Чи урд насныхаа бүх азыг өвлөж төрсөн байхаа. Хэрвээ чи зүгээл юуны шав болчих юм бол жилийн дараах тулаанаас зугтсан ч амьд үлдэж чадна. Сурав Чүфэний өмнөөс үнэхээр их баярлаж байсан юм.
Хэрвээ Чүфэн ертөнц бүтээгч болчих юм бол Суровын овогт маш том тус болно. Түүний овогт Чүфэн шиг хүн маш их хэрэгтэй учраас л Суров өдийг хүртэл түүнд тусалж ирсэн. Үгүй, 1 жилийн дараа би амьд гарахаас гадна түүнийг алах болно гэж Чүфэн шийдэмгий хэллээ. Чүфэний ширүүн төрхийг харсан Суров дотроо битүүхэн гайхширлаа. Ягаад ч юм тэр өөрийн эрэхгүй Чүфэнийг жилийн дараа үнэхээр хэлсэндээ хүрэх байх гэж бодов. Ялангуяа Чүфэнийг Чү овгийнхныг дагуулж дайснаа устгах үеэс эхэлж Суров түүнийг өөрийн өнцгөөс харж эхэлсэн юм. Тэр дотроо Чүфэнийг 15 настай ч гэлээ үеийнхнээсээ хол давсан оюун ухаантай ба өөрөөс нь хүртэл хамаагүй хэрцгий гэж бодож байсан юм. Энэ маягаараа Чүфэн өсөх юм бол түүний ирээдүй хязгааргүй байх биз? Азүрэ Драгон сургууль битгий хэл Азүрэ нутаг хүртэл Чүфэнийг барьж дийлэхгүй ба Чүфэн нэг л өдөр 9 нутгийн оргилд заларна гэж бодож байв. Чүфэн Гонлоюныг дутуу үнэлэх хэрэггүй шүү. Түүний овог 1-р зэрэглэлийн хотыг захирдаг. Азүрэ нутагт тэдний хот нь шилдэг 3-т ордог. Азүрэ Драгон сургуулиас дутгааргүй хүчтэй, бүр илүү ч өж магадгүй. Хамгийн чухал нь Гонлоюны өвөө нь Цэлийн тайжийн ордонтой маш дотн харилцаатай. Хэрвээ түүний гон овогт ямар нэг зүйл тохиолдох юм бол Цэлийн тайжийн ордон зүгээр өнгөрөхгүй. Тиймээс 1 жилийн дараах халз тулаанд чи түүнийг ялж болно. Гэхдээ алж болохгүй. Үгүй бол зүгэл юунч чамайг хамгаалж чадахгүй. Чүфэнийг ямар онцгой гэдгийг мэдэх тусам Суров түүнд ямар нэг зүйл тохиолдохыг хүсэхгүй байсан юм. Түүний хэлхийг сонссон Чүфэн гүн бодолд автлаа. Тэр тэнэг хүн биш болохоор Гонлоюныг хичнээн алахыг хүсч байсан ч цаана нь зогсох овг нь хүчрэх гэдгийг мэдээд сайн бодхоос өөр аргагүй байсан юм. Үгүй бол тэр өөрөө зугтаж чадсан ч түүний дотны хүмүүс зугтаж чадахгүй байх. Тэр овгийнхоо хүмүүст өөрийнхөө үйллийг өрүүлэхийг хүсээгүй юм. Суров тэр хоёр хэсэг ярилцах үед Суров түүнд битгий яар гэсэн л утгатай зөвлөгөө өгч байв. Жишээлбэл эр хүний өшөө авалтанд 10 жилч урт хугацаа биш. Чүфэнийг өөртөө хэд дарам төгөлгүй бэлтгэлдэл анхаар гэдгийг ойлгуулахыг оролдож байв. Хэрвээ шаардлагатай бол Суров авда хэлж тусламж гуйж Чүфэний амийг хамгаална. Тэдний захирдаг хот ч 1-р зэрэглэлийн хүчрхэг хот. Энийг сонссон Чүфэн Суровгийн овогч бас 1-р зэрэглэлийн хүчрхэг хот захирдаг гэдгийг ойлгов. Тэгээд тэр Алтан ягаан хотынхон яагаад түүнтэй илдэг харьцаад байсныг гадралсан юм. Тэдний тэгж харьцсан нь гарцаагүй Суровоос болсон байх. Гэхдээ энэ талаар Суров дурдаагүй болохоор Чүфэн ч асуусангүй. Суров явсны дараа Чүфэн Чү овогтоо эргэж ирлээ. Өрөөнийхөө хаалгыг хаасны дараа сүнсний тойрог техникээ нухацтай гэгчин сурч эхлэв. Энэ зүйл түүний хувь тавиланг өөрчлөх зүйл байсан юм. Лайк болон subscribe дарж биднийг дэмжээрэй. 106 дугаар анги. ертөнцийн сүнсний орон зай. Сүнсний тойргийг зөвхөн ертөнц бүтээгч нар л ашиглах чадaltaй. Ангийн хүмүүс үүнд хүрч чадахгүй. Сүнсний тойргийн хүч бол энэ ертөнцийнх биш юм. Харин сүнслэг ертөнцийнх нууцлаг ертөнцийн хүч. ертөнц бүтээгч нар өөрсдийн биеэ ашиглан сүнсний ертөнцтэй холбогдож сүнсний тойргийн хүчийг хэрэглэхээс өмнө биедээ шингээдэг. Сүнсний ертөнцтэй холбогдохын тулд өөрийн сүнсний хүчээ ашиглан өөрсдийн сүнслэг ертөнц дотроо ертөнцийн сүнсний орон зайг бүтээх ёстой. ертөнцийн сүнсний орон зай бүтээж чадах юм бол тэд сүнсний ертөнцтэй холбогдох үүдийг нээж сүнсний тойргийн хүчийг ашиглаж чадна. Одоо Чүфэний хийх ёстой зүйл бол сүнсний хүчээ ашиглан ертөнцийн сүнсний орон зай бүтээх юм. Энэ бол асар их авьяас шаардсан ажил. Тэд маш их сүнсний хүчээ ашиглахын зэрэгцээ түүнийг гарамгай удирддаг байх ёстой. Энэ бол маш хэцүү үйл явц юм. Яг л дан сүнсний хүчээр байшин барьж байна гэсэн үг.
Харин тэр сүнсний хүчээ хэр удирдах байгаагаас хамаарч тухайн барьсан байшингийн чанар тодорхойлогдно. Гэтэл Чүфэн энэ аргыг ашиглаж сүнслэг ертөнцид ороод ертөнцийн сүнсний орон зайгаа бүтээх гэж байтал түүний сүнслэг ертөнц дотор аль хэдийн ертөнцийн сүнсний орон зай баригдчихсан байсныг тэр хараад цочролд орсон юм. Энэ юу вэ? Энэ үед Чүфэн аль хэдийн өөрийнхөө сүнслэг ертөнцид орчихсон байсан ба хязгааргүй уудам моддоор дүүрэн гялтгансан ертөнц байлаа. Гэхдээ түүнийг тойрон эргэлдэх зүйл оддын туяа биш, харин нүдэнд харагдах үйц агаар төвж байсан хий байв. Энэ ертөнц дотор Чүфэн хүссэн хэсэг рүү хүсснээрээ очиж байсан юм. Чүфэнээс нэг холгүйхэн маш том ордон гарч ирэв. Үгээр хэлхийн аргагүй үзэсгэлэнтэй байсан ба болор эрдэнээр хийсэн мэт гялалзан гэрэл цацруулж байлаа. Түүний ертөнцийн сүнсний орон зайн хэлбэр их хачин байсан ба эц төгсгөл нь харагдахгүй байгаа нь өөр ертөнцөд ирчихсэн мэт санагдана. Чүфэн энэ газрыг ертөнцийн сүнсний орон зай гэдгийг мэдсэн ч гэлээ. Яагаад түүний сүнслэг ертөнц дотор ийм хязгааргүй уудам ертөнцийн сүнсний орон зай байгааг ойлгохгүй байлаа. Ийм ертөнцийн сүнсний орон зай бүтээх гэж хэрэг сүнсний хүч зарцуулсан бол ийм орон зай бүтээхийн тулд сүнсний хүчийг ямар төгс эзэмшсэн байх хэрэгтэй вэ? Ядчил тэр өөрөө ийм орон зай бүтээж чадхааргүй байсан юм. Хөөе, юугаа мэлрээд байгаа юм? Яагаад орж ирэхгүй байгаа юм? Намайг хэр удаан хүлээлгэх гээв? Чүфэнийг бодолд автаж байхад гэнэт ертөнцийн сүнсний орон зайнаас ялдам хоолой сонсогдлоо. Сонсоход дэндүү тааламжтай байсан ба Чүфэний сонсож байсан хамгийн дур булаам хоолой байв. Гэхдээ тэр хоолойг сонссны дараа Чүфэн маш ихээр цочирдсан юм. Учир нь тэр энэ хоолойг зүүдэндээ сонссон юм шиг санагдав. Тэгэхэр жинхэнэ байж? Чүфэн нэг л итгэж өгөхгүй байсан ч ертөнцийн сүнсний орон зай руу харин орлоо. ертөнцийн сүнсний орон зай гаднаасаа яг л ордон шиг харагддаг. Гэхдээ ордон гэхээсээ илүү тэнгэрт тулсан цамхаг гэхэд хэлцдэхгүй. Энэ ордонд ямар ч хаалга байхгүй ба Чүфэн хан нэвтлэн орж болно. Ордонд орвоо үгүй юу Чүфэн агаарт хөвж хүссэн газар руугаа очих чадвараа алдан газарт чанга гихч нь унлаа. Чүфэн урдаа байх тэнгэрт тулсан болор ханыг өмнө нь харж байсан. Нэг хананд асар том хачин хаалга байсан ба хаалганы гадна хэд хэдэн үе гинжээр төгдсөн байв. Тэр хаалганы дотроос нь айдас хөргөм авраа гарч байсан юм. Хамгийн чухал нь түүнээс холгүйхэн нэг том хар өндөг байсан ба зогсолтгүй үглэж байв. Энэ бүхнийг Чүфэн зүүдэндээ хараагүй илүү. Тэгэхдээ Чүфэн зүүдний ертөнцид биш харин ертөнцийн сүнсний орон зай дотроо байгаа гэдгээ маш сайн мэдж байсан юм. Хаамуу тэнэг Чүфэн ашгүй нийгэм ахаад ирвүү? Чи тэнэг гэхэд дэндүү тэнэг юм а. Чамайг хэр удаан хүлээснийг мэдхүү? Бүхэл бүтэн 15 жил. Новш гэж муу новш. Чиний юм ойлгох чадвар чинь асар муу биз? Арай дэндүү муу юм а. Чихэнд чимэгтэй хоолой том хар өндөгнөөс зогсолтгүй сонсогдлоо. Үгнүүд нь их бүдүүлэг байсан ч гэлээ сонсоход үнэхээр тааламжтай байсан юм. Яг дэггүй жаахан хөөхөд шиг. Хамгийн чухал нь тэр Чүфэний нэрийг мэдж байснаас гадна түүнийг 15 жил хүлээсэн гэж байна. Энэ бүхэн Чүфэнийг эц төгсгөлгүй цочролд оруулсан юм. Чи юу юм бэ? Чи яаж миний нэрийг мэддэг юм? Гэж Чүфэн хар өндөг рүү ойртолгүй холоос асуулаа. Чи өөрөө юу мэдв үү? Намайг хатан хаан минь гэж дуудцаа юу? Би чиний хардаг бүхнийг харж, сонсдог бүхнийг сонсдог. Өнгөрсөн жилүүдэд туулж өнгөрүүлсэн бүх зүйлсэд чинь би хамт байсан. Тийм байж чиний нэрийг мэдэхгүй яах юм? Чиний хийсэн бүхнийг чинь ч бас мэднэ. Гэж хар өндөгнөөс дурамжхан хоолой гарлаа. Миний сүнслэг ертөнцид үү? Чи миний сүнслэг ертөнцид 15 жил байсан юм уу? Чи яаж миний сүнслэг ертөнцид орсон юм? Гэж Чүфэн нэлээд цочирдов.
Би яаж мэдх юм? Нэг өдөр би сэрэгтэл би чиний сүнслэг ертөнц дотор байсан. Намайг энэ хараал идсэн сүнсний тойрог хорьчихсан болохоор хөдөлж чадахгүй байна. Чиний хараал идсэн аав ээж хоёр ч л хийгээв биз? Гэж хар өндөг үргэлжлүүлэн чангаар хашгирлаа. Тэгвэл чи миний аав ээжийн хэн гэдгийг мэдэх үү? Тэдний хэн гэдэг юм? Тэд хаанаас ирсэн юм? Тэд одоо хаана байгаа вэ? Гэж Чүфэн араараас нь асуулаа. Би л наадахыг чинь чамаас асуумаар байна. Чи надад аав ээжийнхээ талаар мэддэхгүй байсан чинь дээр шүү. Үгүй бол тэднийг ёстой болгоод өгөндөө. Над шиг агуу сүнсийг чиний новшийн сүнслэг ертөнцид хорж байдаг. Новш. Түүний хоолой сонсоход үнэхээр тааламжтай байсан ч Чүфэн тэр өөрийгөө Хатан хаан гээд байгаа өндгийг уурандаа шүдэ хавирч байгааг хүртэл тод сонсож байв. Тэгэхээр миний аав ээж хоёр надад зориулж миний ертөнцийн сүнсний орон зайг бүтээжээ. Хар өндөгний хэлхийг сонссон Чүфэн гүн бодолд орлоо. Тэнийг юм уу? Өөр хүн энэ орон зайг бүтээгээгүй юм бол чи бүтээсэн юм уу? Чи ийм гайхалтай ертөнцийн сүнсний орон зай бүтээж чадах юм уу? Гэж хар өндөг Чүфэн рүү хашгичлаа. Тэгэхээр энэ ертөнцийн сүнсний орон зайг барьж өгсөн хүн маш хүчтэйгээс гадна ертөнц бүтээгч гэсэн үг байх нэ? Гэж Чүфэн ахиад асуулаа. Мэдээж энэ ертөнцийн сүнсний орон зайг барьсан хүн маш хүчрхэг байж таараа. Хүлээгээрэй, юу гэж байгаа юм? Чи намайг сул дорой гэх юу? Чамдал гэж хэлэхэд би шархтаагүй байсан бол хинч намайг энд лацдаж чадахгүй байх байсан юм. Чамд тусалсан хүн хэр хүчтэй байх нь хамаагүй. Тэр хүнийг хэн гэдгийг мэдэх юм бол би түүнд хариуг нь өгөх л болно. Заавал. Эги, би чамайг дорд үзээгүй. Зүгээр л сонирхож асуусан юм. Сонирхсон? Юун тийм сонирхолтой байна? Хүлээ, эги гинэ. Чи өөрөө эги. Муу дахианы өндөг, нохооны өндөг, муу новш, намайг Хатан хаантан гэж дууд. За эги, надад нэрээ хэлээч, бас хаанаас ирсэн ээ? Зайлж үз. Надаас мэдээлэл авна гэж горцны ч хэрэггүй. Зайл новш гэсэн ханзнууд дотроо өндөг гэсэн ханзтай байдаг. Чүфэн тэр хар өндөгнөөс мэдээлэл авахгүй ч нэлээд оролдсон ч өндөг асуулт бүрт нь мэдэхгүй гэж хариулж байв. Тэр амаа үдчихсэн юм шиг өөрийнхөө талаар ярихыг огтхон ч хүссэнгүй. Гэхдээ Чүфэн хэн нэгэн энэ хар өндгийг өөрийнх нь дотор ямар нэг зоригтой лацадсан байх гэж гадарлав. Ядаж л тэр хүн нь Чүфэнийг алах бодлого байгаа нь тодорхой байсан юм. Учир нь түүнийг алахыг хүссэн бол тэр аль хэдийн өгтөл болох байсан биз? Яагаад тэд түүнийг алах гэж дотор нь ертөнцийн сүнсний орон зай бүтээгээд ийм аюултай зүйл хорно гэж? Тэгвэл ёстой л цагийн гарц болох байлгүй. Тиймээс ч Чүфэн энэ бүхнийг хийсэн хүн түүнийг гэмтэх гэж биш, харин түүнд туслах гэж хийсэн байх. Бас тэр хүмүүс нь түүний жинхэнэ гэр бүлийнхэн байх магадлалтай гэж тэр бодов. Лайк болон subscribe дарж биднийг дэмжээрэй. 107 дугаар анги. Лацыг тайлсан нь. Энэ бүхнийг мэдсэний дараа Чүфэний сэтгэл дотор нэг л дулаахан мэдрэмж төрлөө. Учир нь тэр гэр бүл нь түүнийг хаяагүй, харин маш бат бөх суурь тавьж өгснийг ойлгосон юм. Түүнийг гэр бүл нь явуулах болсон нэг шалтгаан байгаа байх гэж бодов. Тэр үед яг юу болсныг мэдхийн тулд Чүфэн шалтгааныг олж гэр бүлээ олох хэрэгтэй байсан юм. Хөөе, юугаа бодоод байгаа юм? Хурдан намайг суллаадах. Гэж бодолд автсан Чүфэнийг харсан хар өндөг загнаж эхэллээ. Чи миний оюун ухааныг дэндүү дорой гэх гээд байна уу? Эсвэл өөрийнхийгөө дэндүү ухаалаг гэх гээд байна уу? Чи ингэж их өс сансан байхад чамайг суллана гэдэг үхлээл ирж байна гэсэн үг. Гэж Чүфэн ширүүнгэгч нь ширтээд ахиж тоосончгүй. Тэр завилж суугаад сүнсний тойргийн хүчтэй холбогдох гэж бодлоо цэгцэлж эхэллээ. Хөөе, Чүфэн жаала, намайг үл тоон гинэ. Мөн новш, чи сүнсний тойргийн хүчтэй холбогдох гэж байгаа биз дээ? Би чамд зааж болно шүү. Чи тэр гонлуу юуныг ялмаар байгаа биз дээ? Би чамд тусалж чадна шүү. Хөөе. Чүфэн түүнийг тоохгүй байх гэж айсандаа хар өндөг хүчтэй чичирч эхэллээ. Сүнсний тойргийн хүчтэй холбогдоход үнэхээр тусалж чадах юм уу?
гэж Чүфэн түүн рүү сэжгэлсэн аятай харлаа. Дөнгөж сая тэр сүнсний хүчээ холбох гэж оролдоход ертөнцийн сүнсний орон зай аль хэдийн баригдчихсан байсан ч гэлээ холбогдоход үнэхээр хэцүү байсан юм. Мэдээж чадна. Намайг хоосон ам гэж бодоо юу? Одоогийн байдлаар сүнсний тойргийн хүч аль хэдийн ертөнцийн сүнсний орон зайтай холбогдчихсон. Энэ зүгээр л чамд ашиглах эрхийг өгөхгүй байгаа юм. Чи өөрийнхөө сүнсний хүчийг ашиглан холбогдох гэж оролдох юм бол хэдэн өдөр болсон ч өчөөхөн хэсгийг л ашиглаж чадна. Гэхдээ надад нэг шившлэг бий. Энийг хийх юм бол чи сүнсний тойргийн хүчийг ашиглаж чадна. Мэдээж хэр их хүчийг ашиглаж чадах нь чамаас л хамаарна. Учир нь сүнсний тойргийн хүч чиний сүнсний хүчтэй энэ тэнцүү гэж хар өндөг тайлбарллаа. Шившлэг чиний лацыг тайлах шившлэг биш үз? Гэж Чүфэн хар өндөгний хэлсэн зүйлд итгэсэнгүй. Хөөе. Юундаа айс юм? Энэ бол чиний сүнслэг ертөнц. Бүх зүйл чиний удирдлаганд байхад би чамайг гэмтээж чадахгүй. Бас намайг лацадчихсан гэж хэлсэн биз дээ. Миний биеийг лацтаа зогсохгүй. Миний тулааны төвшинг хүртэл лацадчихсан. Одоогийн миний хүч чиний хаач хүрэхгүй. Тийм биш бол энэ лацыг тайлах гэж юу гэж л чамаас тусламж гуйх вэ? Гуйхчгүй өөрөө гарчихсан байгаа гэж хар өндөг ууртаа хэлв. Чүфэн хэсэг бодсноо ингэж асуулаа. Надад шившлэгээ хэл. Хэрэгтэй эсхийг харъя. Зүгээр авах гээ юу? Гэж ууралсан хоолой гарлаа. Тэгэд яавал хэлэх юм? Маш амархан. Энэ лацыг тайл. Тэрийг бол мөрөөдсөний ч хэрэггүй. Хөөе. Чи юу нэр хүн мөн үү? Юундаа хулчигаа дугаа юм? Миний тулааны төвшинг бас лацадчихсан гэж хэлсэн биз дээ. Тэглээч эн чинь чиний сүнслэг ертөнц. Битгий намайг хуурах гэдвэ. ертөнцийн сүнсний орон зай бол маш юр бусын бас миний удирдлаганд байхгүй байгаа. Тийм биш байсан бол яагаад би сүнсний хүчээ холбох хэрэгтэй гэж? Муу тэнэг би чамаа гэмтэхгүй гэж тэнгэрт тангаргалъя. Үнэндээ бол би маш сайхан сэтгэлтэй хүн. Тэнэг гэсэн үг дотроо өндөг гэсэн ханцтай. Тэр сайхан сэтгэлтэй хүн түрүүхэн өөрийн лацадсан хүнийг хэн гэдгийг мэдэх юм бол хариуг нь өгнө гэж байсан шиг санагдах юм. Зүгээр л хариуг нь барина гэвэзтэй. Ямар ална хийсэн биш? Хэрвээ чи миний оронд байсан бол 15 жил идэж уух юмгүй, ярилцах ч хүнгүй хоригдоод өс санахгүй ээж чадах уу? Чүү овгийнхан чамааг дээрлэхэж гадуурхаж өссөн ч гэлээ ядчил чамааг дээрлэхэх хүн байна. Харин би мянга хүсээд намайг дээрлэхэгч хүн байхгүй. Би чамааг энд ирэхийг хүлээсээр ирсэн. Чи энд арай гэж ирчихэд надад туслахгүй байна гэдэг жинхэнэ зүрхгүй новш. Энэ хүртэл яриад хар өндөг дотроос уйлж байгаа чимээ гарлаа. Ийм ялдам хоолойг гониглон уйлж байхыг сонссон Чүфэний сэтгэл өөрийн эрэхгүй зөөлрлөө. Хэсэг бодсны дараа Чүфэн түүний хэлснийг үнний ортой гэж бодоод ахин асуув. Лацыг тайлахын тулд яах ёстой юм? Чи миний бие дотор байгаа лацыг тайлж чадахгүй ч гэлээ энэ нэг юмнаас гарахад тусалж чадна. Тэгвэл ядаж чиний сүнслэг ертөнц дотор би чөлөөтөө явна. Лац тайлах арга их амархан. Чи энерги төвлөрүүлж угаад хүчтэй цогхоход л болно. Тийм амархан уу? Гэж Чүфэн эргэлзэн асуулаа. Тийм л амархан. Итгэхгүй байвал туршаад үзэхгүй юу? Гэж хар өндөг дотроос ирэх охин шиг хоолой гарлаа. За яхав, миний цохилтонд гэмтэхгүй тулд аль болох хойшоо болоорой. Гэж Чүфэн өндөгний урд очоод сүнсний хүчийг ашиглан хэсэг судаллаа. Хар өндөг их хачин байсан ба тэр доторхыг харж чадахгүй байв. Чүфэн шүдээ 100 гараа зангидаад өндөг рүү цоглоо. Нударганы хэлбэртэй нүх өндөгний дээр үүссэн ба тэндээс нь жижиг цууралтууд тархаж эхлэв. Цууралтууд ч хурдан тархаж араараасаа хальсны бутрах чимээ гаргана. Чүфэний цохилтоос болж хар өндөгний хальс бутарч унаж эхэллээ. Том хар өндөг хоёр хуваагдах үед үзэгсэлэнтэй төрөх Чүфэний нүдэнд туслаа. Өвлийн цас шиг цагаан арьснаас нь сарнаан туяа гэрэлтэж байсан ба ганц хараад л түүний арьсыг маш зөөлхөн гэдгийг мэдхээр байсан юм. Харсан хэнч түүний арьсыг илж таалахыг хүсэхээр байлаа. Гэвч Чүфэний анхаарлыг хамгийн их татсан зүйл бол тэр охины царай.
Түүний төгс царайн дээрх гэрэлтсэн 2 хоснууд. Түүний харцанд оддоор дүүрэн гол урсах мэт харсан хэнийг ч бай татан сорох мэт санагдана. Түүний үзэгсэлэнтэй хос нүдний доор үзэгсэлэнтэй хамар. Хамарныхан доор байхад зөөлөн ягаахан жижигхэн уруул. Түүний уруул нь үл ялэг нээлсэн нь дэндүү дур булаам харагдана. Түүний тас хар ус нь цасан цагаан мөрийн даган алж харагдах нь хэний ч анхаарлыг татахар байсан юм. Түүний биеийн галбирыг төгс гэхэд хэлсдэхгүй биз. Чухал хэсгүүдээр төвийн харагдах нь дэндүү сайхан харагдана. Түүний даашинз ч мөн адил маш онцгой байв. Хар өдөр нэгсэн байсан юм. Тэр өдийг юуны өд гэдгийг хэлж мэдэхгүй ч гэлээ үнэхээр үзэгсэлэнтэй зогтсон байв. Ялангуяа түүний хар даашинз их богинохон байсан болохоор цасан цагаан мөр, цасан цагаан хөлийн ил гаргаж хар цагаан хослуулж байгаа нь түүнийг үлгэрийн дагн мэд харагдуулж байлаа. Түүний үзэгслэн гоо хүмүүсийг амьсгалахаа мартахад хүргэхээр байсан юм. Үзэгслэн гоо тэр жинхэнэ үзэгслэн гоо байсан юм. Чүфэний амьдралдаа харж байсан хамгийн үзэгслэнтэй эмэгтэй энэ байсан юм. Соров Сомей эгчдүү хоёрыг бүтэн хот сүрүүлэх чадалтай үзэгслэн гоо гэх юм бол энэ охин амьтаа бүхнийг алмааруулахаар үзэгслэн гоо байсан юм. Тулааны бурхан Асура болон өөр олон гайхалтай веб зохиолууд уншихыг хүсвэл зохиолцыг комор зочлоорой.